дэлхий дээр байж усны хэмжээ тогтвортой нэг хэмжээтэй байдаг. Гэтэл бид нар усны хомсдолд ороод байгаа. Энийний гол нэг шалтгаан бол усны чанар дарагдчих асуудал. Өөрөөр хэлбэл ус байгаад байгаа гэтэл тэр хэрэглэж болохооргүй чанар муутай ус байгаа гэдэг талбарт. Тэгвэл энэ усны чанар ер нь юунаас болж дараатад энэ вэ гэж. А нэгдүгээрт бол хөрсний элэгдэл эвдэрдээс үүдэлтэй хагшаа сурамтал гэж юм байна. Өөрөөр хэлбэл бороо оронгууд нөгөө борооны ус чи усаар угаагдаад хөрсний эвдэрсэн хэсгүүд орж ирээд нуурын ёроол голын ёроолыг бүрхэж. Хоёрдугаарт бол усан дотор шин бодисын агууламж ихсэх энэ асуудал байгаа. Яг усан дотор ч нөгөө фотосинтез явуулж байгаа организмууд чинь замгууд байдаг, ногоон замгууд. Тэгвэл тэднэрт бас усан дотор нь азот, фосфор, калий их ороод ирэх юм бол нөгөө ногоон замгууд чинь гинт их цэцгэлж ургаад, ургаад, тэгснээрээ бас хорт бодисуудыг ялгаруулад усыг хордуулдаг байгаа. Их хэмжээний замгийн цэцгэлт явагдсан усыг, ногоон усыг уусан мал хүртэл одоо хордож өгөх аюултай байдаг. Манай орон гадаргын ус шин бодисын хуримтлаар ихээхэн бохирдсныг тогтоосон нь бий. Тэгний шалтгааныгаа бол бид нар хэд хэдэн зүйлээр тайлбарлаж байгаа. Хамгийн гол шалтгаан нь бол энэ малын тоо толгой хэт өссөн асуудал байгаа. Мал сүргэн манд бүгд л одоо органик ялгац ялгаруулна шүү дээ. Тэр болгон манд бодо тодорхой хэмжээгээр хөрсөн шингэн задархан задарна гэхдээ гол нуур гэлтэхэд ч юм хөтөө яад үлээ мал одоо битүү багшсан л байж байгаа шүү дээ. Ингээд тэр бол их хэмжээний органик зүйлийг ус руу нийлүүлж байна. Хот суурин газруудын тухайд бол мэдээж ойлгомжтой байгаа. Мөн л одоо тэр хот суурин амьдарч байгаа хүмүүсээс гарч байгаа ахуй хэрэглээс гарч байгаа бохир ус тэр чинь бас л органик юм аа одоо маш их өндөр байгаа. Өшөөнийг ноцтой асуудал бол харь зүйл нутагших байна. А харь зүйл нутагшин гэдэг маань одоо хойд Америкт энэ бол маш ноцтой асуудал байдаг л да. Юу гэвэл судалт юу хясаа гэж хясаа байгаа. Тэр бол хойд Америкт байгаагүй зүйл. Тэгээд тэндээ ч нутагшсанаасаа болоод тэр хойд Америкийн одоо зүүн эргээс баруун эргээс эхлээд бүх голуудаар нь бол цаашаа дамжиж одоо голын юуг яроолыг битүү бүрхэж байгаас болоод нөгөө тэр нуур голд амьдарч байгаа унгаа организмуудын амьдрах орчныг бол булааж авч устгаж байгаа гэсэн үг. А дараагийн нэг асуудал бол энэ хими хорт бодисээр хордох байна. Ялангуяа хими үйлдвэрүүд хүчтэй хөгжсөн орнуудад бол ерөөсө зарим усны газар чинь хажуугаар пайзууд татдсан хорттой усанд орж болохгүй, загас барьж болохгүй гэж бичсэн байж байгаа. Тэгэхээр бол тэр бол хими хорт бодисээр өндөр хэмжээтэй бохирдсон учраас өхмөл нуур, өхмөл гол горих гэж нэрлэгддэг болсон нэгч амьд организм амьдрах боломжгүй. Одоо жижиг дунд үйлдвэрүүдийн газрууд байна. Нөгөө одоо ноос угаадаг үйлдвэрч гэдэг юм уу те янз бүрийн хими хорт бодис сэргэлдэг. Тэрийгээ шууд одоо үйлдвэр хэндэрэг цэвэрлэх байгууламж байхгүйгээр шууд бохирч гэрн голын ус руу юм уу цэвэрлэх байгууламж руу нийлүүлж штт. Тэгэхээр түүнээс гадна хүчлийн бороо мөн одоо гол гарах ширгэж хатах гэсэн ийм процессууд бол бас усны чанарт нөлөөлж байна л да. За мэдээж энэ дээр нөлөөлж байгаа дараагийн хүчин зүйл бол глобал дулаар л байна. Өвчтөд дулаар чинь тийм. Уур амьсгалын өөрчлөлтөөс шалтгаалж үерийн давтамж ихссэн. Генетикэн хүчтэй аадар бороо ордог болсонтой холбоотойгоор үер болох нь элбэг болсон. Ингэж генет ихээр ирсэн борооны усыг барьж чадах хөрсний чиг барих чадвар муудсаар байна. Тэр борооны усыг чинь хөрс барьж шингэх хэрэгтэй байхгүй юу? Хөрсний тэр чадвар маш их муудсан. Ялангуяа ойд ингээд ороод гişгэнгүүт чинь нэг бамбалтсан хөвд гэж юм байгаа шүү дээ. Ойн хөх гэж нэрлэдэг. А тэр бол юунаас үүсдэг вэ гэхээр тэнд чинь ойн навч шилмүүс, модны навч шилмүүснүүд унаад тийм навчд хөрс гэж юм үүсгэн. А дээрэс нь тэр дээр бол хөх хөвд хаг энтер ургах тохиромжтой орчныг бүрдүүлдэг. Эднэр маань бол одоо тэр ойн хөх гэдэг юм үүсгэж байгаа. Тэр 1 кг хуурай хөх бол 25 кг ус шингээдэг. А гэтэл өнөөдөр ойн ойг устгаад, ойн модын тайраад нөгөө хөх хөвд нь байхгүй болчихлоор чи яах вэ? Нөгөө ойн ус хөрсний ус барих чадвар гэж юу юм байхгүй болчиход нөгөө үер болох нь бүр илбэг болчиход байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө ер нь бол байгалийн жамаараа байгаа ой бол яах вэ гэхээр борооны ус бороо оронгууд их хэмжээний усыг өөртөө шингээгээд авчих нь. Тэгээд дараагийн бороо хүртэл тэр чинь баг багаар одоо цохимжтой хэмжээгээр зарцуулж явах хэрэгтэй. Ойд хин урах хэрэгтэй юм бэ гэдэг. Одоо ой мэрэгчлийн байгууллагын эрх болох асуудлыг байгаль орчны ажилжуулсан яамд тавьж байна. Өнөөдрийн байдлаар 168 аж ахуй нэгж байгуулга одоо ой мэрэгчлийн байгууллага болж одоо ойд одоо арчилгаа цэвэрлэгийн үндэс ашигтай өгтөлт мөн одоо ойжуулалт ой нөхөн сэргээх одоо гэх мэт ийм ой мэрэгчлийн байгууллагын эрх аваад үйл ажиллагаа явуудж байна. Манай байгаль хамгаалах хуульд 2007 онд орсон өөрчлөлт мөн ой хуулийн шинжилсэн найруулгаар бол энэ байгалийн баялагийг нутгийн иргэд нь хамгаалаад үүнийхээ ашгийг хүртэх энэ эрх зүйн боломжийг үл нээж өгсөн. За үүнтэй холбогдуулаад хууль заасны дагуу байгаль орчин аяилжуулчлалын яамнаас байгалийн нөөцийн тодорхой баялагийг нутгийн иргэдэд хамгаалуулах, түүнд ашиглуулах, эзэмшүүлэх ийм журам гарсан байгаа. Энэ журмын зорилго бол бүхэлдээ байгалийн одоо тодорхой баялаг тухайлбал ойг, усыг, анг, ургамлыг одоо яаж иргэдэд ашиглуулж хамгаалах вэ гэдэг энэ
харилцааг зохицуулсан журам бол гол эрхтэн үндэс болж байгаа. Ард иргэд амьдарч буй газар нутгаас байгалийн баялагын ашигласаа хүртхэний тулд түүнийг хамгаалах ёстой гэдэг зарчим орчин үед сонгомол болж байна. Тодруулбал байгаль хамгааллын асуудлыг нутгийн иргэд хариуцаад түүнээс тодорхой ашиг хүртээд ахуй амьдрал нь дээшилж байвал экологийн ач холбогдлоос гадна ногоон ажлын байрууд бий болох хандлагатай юм. Байгалийн нөөцийг тухайн нутгийн иргэд ашиглахын тулд бол одоо тийм бүлэг нөхөрлөл байгуулах ёстой. Энэ тэгтэр одоо Монгол Улсын иргэний хуулийн 481, 476-р зүйлд бол хуулийн этгээд байгуулахгүйгээр одоо ийм гэрээний үндсэн дээр байгуулагдсан ийм одоо хамтлаг нөхөрлөлийг бол ашигын бус гэж зөвшөөрсөн байгаа. Хариуцсан хамгаалж байгаа одоо байгалийнхаа нөөцийг ашиглана гэдэгт бол жишээ нь бэлчээр ашиглах асуудал орж байгаа тийм ээ. Тийм учраас одоо тодорхой нөхөрлөл юм уу малчны бүлэг байгуулсан хүмүүс бол одоо би энийг хариуцж авцсан гэд одоо жилийн дөрвөн удирдалтанд байгаа гэж болохгүй. Малчтын бүлэг ой нөхөрлөл зэрэг хамтын зохион байгуулалтанд орсон хамтлагуудын хариуцсан хамгаалах байгалийн баялагын хэмжээ өөр өөр юм. Жишээ нь ойг хамгаалахад нэг нөхөрлөл 500 гаагаас дээш ой байх шаардлагагүй. Одоо өнөөдрийн байдлаар бол нэг 300 гаруй ой нөхөрлөл одоо 500 мянга орчим ой талбайг одоо эзэмшин хариуцж хамгаалж байна. Энэ бол одоо бас хууль одоо хэрэгжүүлэхэд энэ хууль бас мод бэлтгэлийн үйл ажиллагааг талсан зогсоохот бас дорвитой нэлийн хувийн өөр болж байгаа. Нөхөрлүүд бол жишээ нь тодорхой сайн нэг гэрээ байгуулад өөрийн дүрмтэй байна. А тэгээд энэ дүрмийнхээ хүрээнд үйл ажиллагаа явуулж одоо дундаасаа дундын сан байгуулж одоо юу гэдгийг төмөрөө хамгаалах морин эргүүлээ гарган чи гэдэг юм уу? А эсвэл одоо тухайн ойд байгаа унаг модыг нийлж ашиглаад энэ орлогоор осоо дундын сангаа бүрдүүлэх гих мэтийн одоо гол гол заалтуудыг бол мөн хуульчилж өгсөн байгаа. Сард нэг 50,000 төгрөгөөр нийлээд ингээд дундын сандаа нэг 350,000 төгрөгтэй болж исэн. А өнгөрдөг жил болох дээр зөв манайх нэг 500,000 төгрөгтэй болсон юм байгаа. Дундын сан маань өсөлт эндээс авсан ногооны ашиг шим бүх юмнаасаа ороод нөхөрлөл бол хэд хэдэн үүрэг хариуцлага хүлээж байгаа. За тухайлбал жил бүр нэгэнт одоо иргэдийн хурлаас тодорхой баялагийг ашиглуулахар өгсөн учраас иргэдийн хурлалт бол тайлан тавьж байна. За мөн энэ хариуцж байгаа нутаг дэвсгэрийнхэн байгалийн баялагт бол хяналт шалгалт хийнэ. А тэгээд хяналт шалгалт хийхэд бол тодорхой хэмжээний зөрчил илэрсэн тохиолдолд бол одоо орон нутагт байгаа байгаль хамгаалагчдаа эсвэл улсын байцаагчид хууль хяналтын байгууллагт мэдэгдэж тасан зогсоолгох ийм үүрэг бас хүлээж байгаа. Нэг тарууга сахаа тавьчихсан хүн эднүүдээ бариад. За. Тэгээд явцмаа зураг хөндгөн аваа тэгээ бүгдээрээ л явсан шүү дээ. Тэгээд ямар хариу ирэх юм бэ? За. Нэг ангийн зөрчил илрүүлэлээ л гэж бодож сууж байгаа шүү дээ би тэр энэ. Нэгдүгээр зорилго нь бол хамгаалахад оршиж байгаа учраас хоёрдугаар зорилго нь бол тэндээсээ ашиг хүртэх механизм дээр үл бид нар цаашд эргэцүү орчингийн сайжруулах асуудал байгаа. Энэ дээр бол анхаарч одоо ялангуяа тодорхой байгалийн баялагыг ашигласан тохиолдолд заавал нөхөн сэргээдэг ийм байх ёстой. Зах зээлийн систем шилжснээс хойш бол байгалийн баялаг руу байгалийн нөөцийг одоо ашиглах энэ байдал бол илүү их явагдсанаас болж биологийн төрөл зүйл бол хомсдож эхэлсэн. Монгол тарвгыг бол арсыг их хэмжээгээр ашигласнаас болж одоо тоотлогоо бол сүүлийн 10 жилд одоо судалгаанаас үзэх юм бол 90% бол буурсан байгаа. За үүнтэй мөн адилхан бугын ивэр, цусан ивэр, одоо бугын чивт засаа одоо хил дамнуулан худалдсанаас бугын тоотлогоо бол бас 90% бол буурсан. Бугын тоотлогоо, тарвгын тоотлогоо буурах юм бол энтэйгэр уялдаад махчин амьтд тийм бас тоотлогоо цөөрч байгаа. Үнэгний тоотлогоо, мөн чоны тоотлогоо ч гэсэн бас дагаад цөөрч байгаа.
цэр нуруутай амьтан дээр бол үнэлгээнүүд бол хийгдээ явагдаж байгаа. За энэ үнэлгээнүүд явагдсны үндсэн дээр бол ямар зүйл одоо ховор, ямар зүйл илбэг байгааг бол гаргаж ирсэн. Олон улсын байгаль хамгаалах холбооны шалгуураар бол тухайн зүйлийг шалгахта тоо толгойн өөрчлөлтөөс гадна тухайн зүйлд юу нөлөөлөд байгаа гэдгийг бол гаргаж ирдэг. Энэ дээрээс үндслээд ямар ямар аюул занал нүүрлээд байгааг бол мөн гаргаж ирж байгаа. За энэ гаргаж ирсний бол ихэнх хувь нь бол хүний хүчин зүйлээс байгаа учраас хамгаалах арга хэмжээ бол хүн рүүгээ төвлөрөх юм байна гэдэг ийм дүгнэлт бол гарсан. За тэгэхээр энэнг хамгаалахын тулд нутгийн иргэдийн болон ер нь бол хүмүүст олон нийтэд бол экологийн боловсралыг бол төвшин төвшөнд нь олгож өгөх нь зүйтэй юм байна. Биологийн олон янз байдал гэдэг бол ерөнхийдөө бол гурван түвшин дээр явагддаг. За нэгдүгээр түвшин нь бол генетикийн олон янз байдал гэсэн ийм түвшинд яригдана. За энэ генетикийн олон янз байдал гэдгийг юугаар хэлж байгааг бол тухайн зүйлийн амьтны бодгалынх нь бүр цаашлах юм бол генетик мэдээллийнх нь олон янз байдал нь хэр байгаа юм бэ гэдгийг энэ түвшинд яригддаг. Барууны хөгжилтэй орнууд бол энэ генийнхаа сангуудыг бол ерөнхийдөө хийгээ явж байгаа. Ялангуяа энэ онгон байгаль, зэрлэг байгалийнхаа энэ биологийн олон янз байдал, биологийн төрөл зүйл дээр бол энэ нь хийгдээ явж байгаа. Хоёрдугаарх нь бол зүйлийн олон янз байдал гэж яригддаг. За зүйлийн олон янз байдал бол маш түгээмэл хэрэглэгдэж байгаа. Яг одоогийн түвшинд их яригдэж байгаа асуудал байгаа. Ялангуяа тэрэн дээр одоо судалгаа хийж байгаа судлаачд тэр тооцоог нь өөрчилж байгаа олон жилийн мониторинг судалгаа тэрэн дээр үндэслэгдээд энэ зүйлийн одоо ирээдүйн чиг хандлага өөрөөр хэлэх юм бол энэ зүйлийн орших ирээдүйн чиг хандлагыг нь бол тогтоох юм боломжтой. Хэрв тэр боломжоор нь одоо тогтооод өгөх юм бол бид цаашаага тухайн зүйлийг хамгаалах арга хэмжээг бол гаргаж ирэхэд боломжтой. Өөрөөр хэлэхэд менежмент хийх боломжтой гэсэн. Гуравдугаарх нь бол экосистемийн боيو амьдрах орчны олон янз байдал гэсэн ийм гурван түвшинд яригдчихж байгаа. Ер нь экосистемийн олон янз байдал буюу амьдрах орчны олон янз байдал дээр зүйл оршин тогтно. А зүйл бол өөрөө генетик мэдээллээс одоо тогтчихж байгаа гэсэн. Тийм учраас бол амьдрах орчны олон янз байдал бол зүйлдээ маш их чухал үндс нь болно. Өөрөөр хэлэх юм бол амьдрах орчин өөрөө хамстад ирэх юм бол тэр зүйлийн мөхөл рүү дүрлэх бол хамгийн том шалтгаан байж байгаа. Биологийн олон янз байдал гэдэг бол дээрх одоо жишээнүүдээс дээрх одоо төвшингүүдээс гадна тухайн зүйл өөрийн гэсэн үнцэнтэй байдаг. За энэ үнцэнэг бол ялангуяа одоо сүүлийн жилүүдэд шинжлэх ухааны хөгжлийн хэрээр хүмүүс ойлгох одоо ойлголт нь өшөө илүү нэмэгдэж байна. Харьцангуй нүдэнд харагдаж байгаа зүйлүүдийг л хүмүүс одоо яг тэр үнцэнийг ойлгож эхэлдэг. А тэрнээс нүдэнд харагдахгүй бичил биетэн, сэр нуруугийн амтны шавж үе хөлтөн гих зэрэг амттуудын өөрийнх нь үнцэн нь бол байгаль ялангуяа экосистемд үйлчлж байгаа тэр үйлчлэл нь тухайн зүйлийн одоо хамгийн чухал үндсэн юм аа. А хэрв одоо экосистемд үйлчлж байгаа тэр үйлчлэл нь өөрөө эвдэрх юм бол өөрөөр хэлэх юм бол тэр зүйл устдах юм бол тэр системд гажиг үүсээд яванда бусад ойр байгаа одоо зүйлүүдийг устгахд хүргээд энэ систем өөрөө норж орно гэсэн ерөнхий бол санаа юм л. Эд тийжлийн сургын одоо оройд бол ихэнхтэй махчин амтан те хэрэглэгч байдаг. Тэр системд одоо үйлчлж байгаа зүйлүүдийн зүйлийнх нь аль нэг нь одоо устж алга болох юм бол тэрэнг хэрэглэдэг зүйл эсвэл бол тэрэнд хэрэглүүлдэг зүйл өөрөө бас дороотлолт орж эхэлнэ. Хэр явж байгаад одоо загас байрсан хүн бол загсаа янзлж идэхээсээ өмнө энэ мэдээлүүд хэмжилтүүдийг аваад цуглуулчих юм бол энэ бас судлаачдад хэрэгтэй юм а гэж ингэж үзэж байгаа юм. За энэ бол их олон хэмжээсүүд байгаа. Гэхдээ ерөнхий нэг хэмжээс нь бол юу гэхээр биеийн урт. За тэгээ биеийн одоо өндөр. За мөн одоо тэр залмгаа хөртлөх. За ийм хэмжээс авчих юм бол энэ хэмжээс бол дараа нь шинжлэх ухааны мэдээлэл болж судлаачдад бол одоо хэрэгтэй. Хоёр нутгийн амт ингэж байдаг. Одоо бидний ярьдгаар бол одоо мэлхий, бах,
ихээр явж байгаа одоо мэлхий таарлах, бах таарлах ийм нөхцөлд бол ийм үндсэн хэмжээсүүдийг авдаг. Жишээлбэл одоо сүултээ сүүлгүй гэж хоёр нутагт амьдны бол дотор нь хоёр ялгадаг л да. Үлтэй гэдэгт нь бол одоо манайд бол ганц зүйлийн амьд хоёр нутагт нь бий, гүлмэр гэж амьдсан бий. Тэгэхээр тэн дээр бол нэг таван төрлийн хэмжээс авах юм л да. За сүүлгүй хоёр нутагт нь гэдэгт нь одоо бидний сайн мэддэг нөгөө мэлхий бах хоёр маань орж байна. Тэгэхээр эднэр дээр бол бас энэс арай жоохон олон хэмжээсүүд авах нь байна. Нэг 11 төрлийн хэмжээсийг бол энэ амьтан дээр авч болох юм гэсэн үг. За энэ шувуу бол одоо маш их манайд бол харьцангуй бас олон зүйлтэй юм сэр нуруутай амьтан. Шувуугаа аханд чаад дээш нь харуулж тавьж хагаад тэгээд одоо энэ хэмжээсүүдийг авах нэ гэж. За энд ямар хэмжээс байх вэ гэхээр биеийн урт байна. За хошууны урт байна. А сүүлний урт байна. Далавчны урт байна. За таар суус гэж ярьдаг одоо энэ яс одоо шилбэний доотлын ясны урт байна. Тэгэхээр энэ үндсэн хэмжээсийг хаанаас хаа хүртэл авах вэ гэдгийг одоо жишээ зургаар харуулсан байгаа. Жижиг хөгтнүүд гэж одоо бид нэр ярьдаг юм аа. Энэ жижиг биетэй тэгээ одоо мэрэгчд өөрөөр хэлбэл одоо хулган, зурм одоо юу байдгийг огтн гэх мэт юм одоо энэ жижиг амьтдыг бол бид нэр оруулж ярьж байгаа. Тэгэхээр энэ амьтд дээр бол бас ийм ийм үндсэн хэмжээсүүдийг авах ёстой гэсэн юм шинжил ухааны арга байдаг. Тогтсон одоо хэмжээсүүд. Энэ тогтсон хэмжээсүүдийг л авах ёстой. Ингээд үндсэндээ биеийн урт, сүүлний урт, чихний урт, тавхан урт гэсэн ийм дөрвөн үндсэн хэмжээсийг авна. За дээр нь болж өгвөл одоо жин одоо тэр болгон хээр явж яхад байдаг бол биеийн жин гэвэл бас сайн. Зүгээр түүшиг хавтгай түүшиг гэж ярьдаг одоо энэ амьтны арьсыг тулмж өвчөөд дунд нь одоо ийм зориултын цаас хийгээд ингээ хатаачдаг. Хээрийн нөхцөлд бол одоо нэг ийм хавтгай цаас байхд болох нь шүү дээ. Одоо энэ бол ингээд сүлийн уулахгүйгээр энэ одоо бусад сахал энтрийг нь гимтэхгүйгээр одоо байгальд байгаа тэр хэлбэр дүрсийг дуурайлгаад ингээд чихмэл байдлаар хийж болно бас. Нөгөө чихмэл гэдэг маань энэ л дээ. Иймэрхүү байдлаар одоо ингээд энэ бол одоо бидний мэддэг чичүүл гэдэг Монголд бол дөрвөн зүйлийн чичүүл байгаа. За тэрний нэг нь бол одоо энэ чичүүл байж ахс. Монгол чичүүл гэж. Тэгэхээр энэ монгол чичүүлийн одоо цуглуулах хэрэгтэй бол иймэрхүү маягаар цуглуулах хийнэ гэсэн. За тэгэхээр цуглуулга гэдэг маань одоо өөрийн гэсэн мэдээлэлтэй байх хэрэгтэй. Тэгэхээр энэ бол энэ ямар зүйлийн амт юм, хаанаас барьсан, хэн барьсан, хэзээ барьсан гэдэг одоо ийм хаан одоо юу хаанаас орсон. За тэгээд бидний саяны нөгөө ярьсан тав хаан урт нь хэдийн, биеийн урт нь хэдийн, сүүлний урт нь хэдийн гэдэг хэмжээсүүд байсан. Тэр хэмжээсүүдээ энэ мэдээлэл дээр одоо битсэн байх хэрэгтэй. За энэтэй холбоотойгоор бас биднэрт нэг хамгийн чухал юм байдаг. За энэ бол энэ амьтныхаа толгой ясын одоо авсан байх хэрэгтэй. Тэгжээж одоо бид нэр ямар амт юм бэ гэдгийг тодорхойлох. Эрдэмлэгэний цуглуулга болгож чадгалдаг. Жишээлбэл одоо энэ бол жижиг мэрэгч амтны толгой яс байна. Одоо манай байгаль орчны ажилтнууд бол энийг одоо яг бидний шиг хийж чадахгүй ч гэсэн яг энэ толгой ясыг нь махтай нь одоо мүлж зүгээр арьстай чамаг одоо бид нарт аваад ирэх юм бол бид нэр ийм болгоод хэрэгцээндээ хэрэгжүүлж болно гэсэн. Том амьтд буюу турга амьтд дээр бол бас нэг тийм нэмэлт хийдэг хэмжээсүүдийг авах хэрэгтэй. Биеийн ташуу урт гэдэг ийм хэмжээс нэмэгдэж орж ирж байна. Цээжний тойргийн урт гэж. За тэгэл одоо эврийн энэ толготойгоо үргэлж байгаа уртыг авдаг ч юм уу. Эврийн одоо хоорондын зайч гэдэг юм уу. Гэхдээ ингээд эвэр дээр ихтэл одоо олон төрлийн хэмжээсүүд байгаа л да. Нэг байгаль хамгаалагч явж хагаад одоо нэг мэдхгүй танихгүй эргэхэдээ таардлаа гэж бодоход бариад эвтэхэн одоо цаасны завсар хавжуулаад яг бүтнээр нь бид нэл авчираад өгөх юм бол бид цуглуулга хийчих болно. Одоо цуглуулгын санд бол шивжийн цуглуулга бол ийм их байдлаар хадгалагддаг. Тэгэхээр амтны тоог гаргахын тулд бол бид нэр хид хідэн одоо аргуудыг хэрэглэдэг. Хамгийн одоо түгээмэл хэрэглэгддэг зурус замлын арга гэж ярьж байгаа. Нэг хүн бол одоо ингээд зурус замаар ингээд явган ч юм уу, мартэй ч юм уу одоо ингээд явна гэсэн үг. За ингээд явхтаа бол задгай газар бол хоёр талдаа харах зайгаа бол тодорхойлон. Эцэст нь юу гарах вэ гэхээр 2 км-ийн урттай, 50 м-ийн өргөнтэй ийм талбай дундуур явхад хідэ амтай харагдваа гэдгийг гаргана гэсэн үг. За хоёр дахь арга болохоо зэрэг шугамн замын арга гэж яриад байна. Эн чинь ингээд хоёр талд нь амт харагдаж шүү дээ. Одоо энд харагдсан байна. Одоо дараа нь үл энд ч харагдаж болно шүү дээ. Тэгэхээр энэ харагдсан амтын хүртэлх зайгаа тэмдэглээд авчин. А ямар зэг дээрээс харагдав гэдгийг энийг GPS-ээр өөрийнхөө координатыг авчин. А тэгээд энэ өнцгийг одоо хэмжээсээ авна. Ямар өнцгөр харагдав энэ амт? 40 градусын өнцг мөн 45 градусын өнцг,
30 градусын өнцөг гэдэг юм. Ингээд ийм байдлаар бол мэдээлэл цуглуулна. За тэгээ энэ мэдээлэл цуглуулсны дараагаар энэ хоёр аргаар мэдээлэл цуглууллаа гэж бодоход хоёулангийн тусдын дараа нь боловсруулдаг арга. Энүүгээрээ боловсруулах дээр нийтдээ одоо миний хариуцж байгаа байгаль хамгаалагчин гэж бодоход миний хариуцж байгаа нутаг дээр бол 40 бууг байгаа байна. 40 бор өрөөс байгаа байна. Эсвэл 40 зээр, 40 бөхөн байгаа байна гэдгийг бол энэ хоёр аргыг ашиглаад одоо бас гаргаж болно.